Эй, анясаад. За тэгээд сайн бацхан уу өрхөм хүндэд үзэгчтэй. Тэгэхээр өнөөдрийн бичлэгээр хэдүүлээ. Та бүхний хүссэн тоглоомтой иргэн ирж байна. Тийм энэ тоглоом бол Minecraft. Би үрсэн Minecraft-ыг ерөөсө олон хоног ер нь бол тоглоог ер нь бол Minecraft-аас баг гарах төхөөд байгаа. Тэгээд амар хомсдолд орж байгаа тоглоомыг өнөөдөр хэдүүлээ. Сэргээгээд маш гоё тоглоом тоглох болно. Тэгээд энэний дараагийн бичлэгнүүдээс баг Minecraft-ийн survival бичлэгүүд орж магадгүй. Тийм учраас яг одоо subscribe дараад яг одоо хонхоо өдөвчүүлээд энэ бичлэгийг хэдүүлээ. 1000 лайк хүрхийг харцгаая. Дээр нэг 500 лайк хүрхийг харцгаая гэдсэн чи 2000 лайк хүрсэн мэс ёо. Би бүр ойлж байгаа юм чи. Тэгээд ямар ч байсан 2000 лайк хүрсэнс тэгээд яг одоо энэ бичлэгийг 1000 лайк хүрхцгээе үзэгчтэй. Ми 1-ийн ард 3 тик. Тэгээд шууд энэ бичлэгийг лайкаар булаад эхлээрэй. За тэгээд төлөм рүү орцгоо. Тэгээд map-ны маань нэр нь болохоор юу вэ гэхээр try to die буюу өхөхийг оролт гэсэн нэртэй map байгаа. За тэгээд би энэ map-ны link-ийг description-ийн дээр үлдээчихин. Тэгээд яхад өхөхийг оролтж байна вэ гэхээр бид нар ялахын тулд өхөх ёстой. Хачин сонсогдож чинь магадгүй л дээ. Гэтэ бид нар ялахын тулд өхөх ёстой. За тэгээд за энэ болохоор map-ийг зохиогч нь байна. MCP 00 за дүрм гэнэ. Ой за дүрм. Try to die гэсэн нэртэй map төрлөө don't die гэхи дүрм нь бити өөх гэхи. За за энэ ногоос амар хөвгчлээ юм байна лла. За тэгээ ямар ч хэсэн map хэлцгээе. Are you kidding me? Зүгээр шууд эхлэл үхчихсэн. Оо за level 1 cacti гэдэг. Бид нар нэгхэн цустай алсан байна. Тэгээд бид нар болохоор хөөхтэй. За яг энэ байдлаар одоо яг яаж хөөхтэй вэ гэхээр за одоо хамгийн өөхөх боломжтой зүйл бол одоо нэг амтай байгаа юм чинь кактусанд орж хөөхөөр энэ тэгэлэр кактус руу одоо яаж гарт юм бэ? Оо Илсэн дахиад нөхөгдөөд шв. Ю хоёрхан илсэн. За одоо хоёрхан илсэрэ. Я за за төгсгэй. Уу! Ю за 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 левел 2 лава гэж энэ за хдүүлээ. Лаванд орж хөөх гэсэн юм шиг байна. Яа на бид нарт амар баг чулуу өгсөн мэн. Бишээ би амар oh my god бид юрт 3-ыг авч чадлаа. Зайч. 1 2 3 Эй. Боо. Оо, nice. Зэтлэр super coding what? Зөө энэ тэгэхээр нэг юм галзуу уулганы зам байна. Тэгээ энэ дээрээс ингээд төгсчих шиг боллоо. Авто смелт гэнэ. За энэ одоо зур автоматар биш энийг авахгүй шүү. Автокрафт байгаа гэнэ. Хэдүүлээ Minecraft Minecraft барих хэрэгтэй юм биш. Хөөе би одоо ингээд миний пикакс зоошч штэ. Ээ. За за жиж. Ну дуусахгүй ч юм уу? Бид дуусараа, бид дуусараа. Оо, тэгээд Minecraft болчлоо. 3-ыг аваад Minecraft болчлоо. Энд дээрээ тавиад суугаад. Оо, nice. Зэ дараагийн үе redstone гинэ. За 3 redstone авд үзье. Ямар ч байсан pickaxe дуустал юу авд үзье. Redstone авд үзье. Тэгэл энэ дэр нэг тавина. Энд нэг. Энд нэг. За энд ямар нэгэн товч мовчны хөдөлгөх юм байна уу? Окей, булган ашиглах цаг боллоо үзэгчтэй. Тийм ээ. Дэрэнэ дэн дэн дэн
Ноо болохгүй биз дээ. За би ерөөхдөө уширын олчлоо. Тэг би ерөөхдөө сая 3 redstone аваад нэг энд гэ тавих хэрэгтэй газруудад тавьсан. Тэгэхэд левери болохоор энд тавьчлаа. Нэг левер худалдаж авдаг нэ аваад. За тэг одоо энийг аваад за тэгэд энийг нь одоо бид энд тавих юм шиг байна. Wait a minute. Оо! За жижи. Жижи boys. За дараагийн jump and run ине. Хо. Уу. А энэ дээр гисгэж болохгүй байна. Аа, nice. За унах гинэ. За хэдүүлээ одоо тэр дээшээ гараад унаж өөхөх хэрэгтэй байна. Тийш яаж гарах вэ? Bro like can I do that or something? Bro. Okay. Гин. Оо! Дүгэ шат хийж хэллээ юм шүү. Хэ? Биш та? За одоо үсрээд үзье. Ва, яа болсон гоо? Өөр өндрөөс үсрэх хэрэгтэй юу? Nice. За, level 7 гал гэж байна. За, хэдүүл одоо энд ингээ гал тавих хэрэгтэй байна. Тэгэхээр хамгийн түрүүнд хэдүүлээ галаа. За, энүүгээр бол нёгийг аван. За, flint. За, одоо iron-оос ямар ч ийсэн. Йогоо гаргаж авах хэрэгтэй. Төмрөө тэгжээж. Oh my god, нүүрс хэрэгтэй. Нүүрсээрээ төмрөө шатаагаад. А за одоо ингээд. За одоо ингээд манай төмөрмөө шатаж байна. Тэгээд төмөрөө шатгалаар хэдүүлээ флинт тэгээ нийлүүлээд жижигэлх гүсэж байгаамаа. Окей. Уи! За болоо. Ухаантай шүү. Хадлал. За дэлбэрэлт гэж байна. Окей, за дэлбэрэлтийг бас яг ТНТ-ний одоо ингээ материал өгөөд байгаа юм байна л та. Би өөрөө яг ТНТ яг хийж мэдтгүй болохоор шээ мэдэхгүй байна. Тэгээд услаарэ гэж. За ингээд gunpowder ингээд эй ТНТ за одоо redstone дээр тавиад. Бро. Жижи. Nice. За, something hiding гинэ. Ямар нэгэн зүйл ноогдж байна гинэ. За, тэгээд юу ноогдоод байна? Оо, биш та энэ item унгаж ийж энийг нэх юм шиг байна. Надаа item-ны юм юу ч алга. Oh my god, бурхан минь, надаа item юу ч алга. Хүши би яах юм бэ? Над энийг авч болохгүй. Oh my god. Яг юу нуугдаад байгаа юм бэ? Бурхан минь гэж. Oh my god, bro. Энд юу ч алга байна шүү дээ, bro. Bro. Ва. Ха? Миний инвентарь дотор шил ирсэн байна. What? Энд дараа энэ юу харагддаг юм биш нараа? Оо. Энийг харагддаг юм биш шүү дээ. Йоо, энэ араа та нар ингээд найзаа троллдож болох нь шүү дээ. Ийм байдлаар яг зүгээр яг найзтай зүгээр ингээд мэдгэдэггүй байдлаар нэг шил өгөөд ч юм уу дээ. За. За одоо нэг ишийг л Эй! Оо, та бид нар чадлаа. Дараагийн үе Creeper. Oh man. За, Creeper. Тэ ши. Dire. Тэр оо. Оо. За, level 11.
34 blocks of sand гинэ. За 34 block юм sand их юм байна. За бид нар болохоор ер нь бол яг яаж bro like энэ дэшэл гарах юм шиг санагдаад байна. О, ю. Ю хөтэй. Аа, бид нар ийшэл ийс унгаах л юм шиг байна баг. Тэгэд ийшээ тэгэд ийс унгацгаая. Bro, like. За бич. Окей. За тэн готлаа. Опа. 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 Эй! Найс. За хаалга сонгох гэж энэ санийхыг бас оо удлааш юм энэ илсний учрыг олох гэж. За хаалга сонгох энэ кини тэгээд босд нь аа ер нь л хаалттай хаалганууд байна тэгээд ийшээ орох юм шиг байна. Окей. Бэжтэв. За. Аа, за за за, ийм амрах юм юм уу? За, labyrinth кини. Oh my god, би. Яаж хөхстэй вэ? How can I die, bro? Аа, за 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 за. За nice. За level 14 за. Craft redstone torch бергни. Oh my god. Тэгэхэд. Sorry, why reset things, bro? Why you bully me? Пса, вежоре, вежоре. Redstone torch гэхэл чи надаа stick хэрэг болно бистэй. Stick нь давчи. За одоо redstone авна. Redstone авахлаар баг шууд эвдэрч гөх. So you've touched back there. Okay. Nice. За одоо энийг яг хаанд байрлуулах уу? Яг хаанд байрлуулах уу гэдэг л чухал юм байна. Тэгээд за энэ нь бол намайг л хавчаж алах юм байна. За тэгээд яа гэх юм бол энд ингээд нэг юм пистэн гол байна. Тэгээд би энд зогсох юм бол хэрвээ энийг хэрвээ ажиллуулж чадах юм бол энэ хоёр ингээд дээшлээд намайг хаагаад тэгээд энэ намайг ингээд шахаад тэгээд би хөх юм байна. За одоо энэ дээр. Эй, nice ёо. Оо, за the end гинэ. За байж байгаарэ, байж байгаарэ. Окей. За энд бол өөхөх амархан. Энд бол өөхөх амархан. Надад дахиад нэг малгай өгчлөө. What is that for? Бо. Хөби одоо энэ эндэр Trident-тэй зур зодтолдох юм уу? Ха? Ой болом ээ. За байж. Bro, come here bro. I have a surprise for you. Бэлэг бэлцээ чи намайг нэг ганц зөгчдөг. Бо, намайг буудалтаа бо. Ай fucking дорчин байгаад ч тээ. Яг эхлэхэд надаа яг яагаад нэг юм. Оо нара. Аа? Би яач юу? Юу хийсэн бол би яач чив? Э? Bros. За тий энэ хөө би шилгий байна үстэй хүн дээ. Маш их баярлалаа. Тэгээд бид нар яг сүулт нь яг яагаад төгсцсэн бэ? Бро, би ерөөс ойлгохгүй нь. Сайн зүгээр би зүгээр малгайгаа зүгээр ийшээ тийшээ унгаангууд л зүгээр зүгээр би зүгээр боцоохгүй зүгээр малгайгаа тийшээ унгаах юм бол зүгээр портал нэгдчих магадгүй гэдэг би тэр портал дотор нь л өгөх юм болов уу гэж бодсон чинь малгайгаа шидсэн чинь дулуун малгайн дээр хөдөрхий гэж чам.
Заастай энэхүү бичлэгийн маань утсанаа бүгдээ маш баярлалаа. Тэгээд дуулагдсан бол мэдээж лайк мөн subscribe бодорой. Тэгээд бидний энэ бичлэгийн 1000 лайк хүргэнэ гэд хэлсэн байгаа. Та нар зөв амлалцсан байгаа. Тэгээд та бүхэн энийг бас татахыг хүсэх юм бол би map-ийнхний байпынхны линкийг description хэсэгтээ бас үлдээчи. Тэгээд бичлэгийн утсанаа бүгдээ баярлалаа. Баяр та зөвшөлтэй. Peace out.